За сайн байна уу найзуудаа. Манай хэдэг даах бай булангийн маань энэ удаагийн дугаараар Төмөрбаатарын Эрдэнэхүү олон улсын пауэрлифтингийн гараар таталтын олон улсын хэмжээний мастер орж байна. За энэ булан маань нэг хэсэг явахгүй байж байгаа. Одоо шинээр явж байгаа. Тэгээ шинээр яваад одоо энэ Goku gym дээр бол хийгдэж байгаа шүү энэ дугаар маань. Тэгэд хэрвээ ингээд лайк, шеэр энэ сайн авах юм бол энэ дугаараа цаашид үргэлжлүүлээд явах болно гэж бодож байна. За Eco BP гэдэг сошиал нэртэй тий. За өндөр жин хэд вэ? Жин өчтөр тэмцээнд ороход 119.8 байсан. 119.8. Өндөр нэг 170. 170. Гарны тойрог, цээжний тойрог үдчихсэн үү? За цээж өстө үзээгөө удаж байна. 140 илүү 45 таа илүү олон жил 10 жилийн цээжний тойрог. Тийм. Гар бол ер нь нэг 51 дээр нь удаж байна да. 51 болоод ер нь удаж байна. Тийм. Ер нь 50-аас дээш одоо гартай хүмүүс хэр олон байдаг юм Монгол? За одоо бол нэлээд олон байгаа хаа. Тухайд би ч бас 50 өрөөд бас 10 жил болчихлоо шүү дээ. Тэгэхэд бол ер нь нэг цөөн тооны л байсан. Ер нь бол одоо тухайд бол одоо мистер Баянхүү ахын гар бас 50 гарч ирсэн гэдэг байсан. Тэгээд Power-оос нэг ганц хоёр хүн ер нь цөөхөн байсан. Одоо захын хүн болгоод 50 гарч байгаа шүү дээ. Одоо бол замбрааг өгөх болсон баг тийм. 60 хүрсэн гартай хүн байдаг болов? Монголд уу? Тий. Баахгүй хаа. Баах тийм. 60 бол бүр нэлээд том. Ер нь 55 болол нэлээд том. 50 руу орчих юм бол бас. Тий, 50 гэдэг чинь өөрөө уг нь айгүй том гар шүү дээ. Том тий. 55 таагаар бол Монголд бол байгаа бол да. За, өнөөдөр хоёлаа хүчийг чинь шалганаа. Хэр байгааг нь үзнэ. Турникэн дээр гараагүй бараг л 10 жил болж байна да. Нөгөө мөрний бэртэл тохооны энэ шохоор нөгөө шохоожод нөгөө тохоо тэнийхээ байснаас хойш ер нь турникэн дээр гараагүй бэртэлтэй байдаг болохоор. Одоо л гарах гэж байна. За одоо л үзээд одоо хэд сонирх нь харин. Хотлоо байна. Өвдөж гэнэ үү? Шохоочсон мэн гэж шүү дээ. Энэ бэртэлгэнтэй юу ашиглаж байна? Одоо тэгээ байнга тос төрхөөл тэгэл жилд нэг үений шингээр ер нь тогтмол нэг бодог. Тэгээд ер нь зөвхөн өвдөлтийн л намдаа түүнээс нэг айхтар бол идэхгүй. Тэгээ хүн чинь аваад тэгэхээр ер нь буцаад бэртээ шахалт ихээр угаасаа өвдөн тэгэл одоо 2 жил хотод л гайг байна. Шахалт бол тэгээ нэг угаасаа 120-30-аас тийш авах байсан. Монгол улсын гараар таталтын рекорд хэд вэ юм бэ? Одоо 92 байгаа. 92 байгаа. Тий, энэ жил. Рекорд эзэмшигч нь хэм блэ? Одоо миний нэр дээр лээ. За тэгэхээр манай энэ бичлэгэн дээр ороод бол манай бичлэгний рекордыг бол хангалттай эвдэх нэ тий. Харин тэгж л бодож байна. Шулуун гол дээр харин чадах нь. Эрдэнэт бол ер нь бусад аймагуд бол баг Улаанбаатар хотын дараа орно шүү дээ. Пауэр хөвчлөөрөө. Улсын аврагт бол ямар ч байсан Эрдэнэтээс нэг нийтдээ 40-50 тамирч ирсэн. Тэгээ багийн дөнгөөр бас төрүүлж ирсэн 2 тол ер нь байнга ордог шүү. Улсын аврагаар нөгөө классикийн улсын аврагаар ялангуяа нийтдээ нэг 400 гаруй тамирч оролцдог. 9 сард гүрж улсад болсон дэлхийн аврагт оролцоод ирсэн. Тэгээ 10 сард Казахстаны Киргизийн Бишкек хотод болсон дэлхийн цоонд бас оролцоод ирсэн. Тэгээ сая өчигдөр өмнө говьд болсон тэмцээн ингээд сар болгоо ингээд оролцоод ирэхэд бас жоохон ядраад бас жоохон хүч жоохон унаал ирдээ. Хөрж рүү 16 тамирч байсан шүү дээ. Одоо энэ 23-нд бас Алматад бас нөгөө Grand Prix гэдэг цомын авраг байгаа. Тэрэнд бас одоо явах гэж бэлдэж байгаа. Манайхан байр эзэлсэн үү? Эзэлсэн. Би мөнгө медаль авсан өөрөө хүнд чинь. Тэгээд тэр чинь дотроо бас нөгөө сонирхогч мэрэгжлийн гэж болдог байхгүй юу. Манайхан ер нь ихэнх нь сонирхогчтой. Бүржид болсон нь бол хамгийн хүнд чинь нэмэх 116 гэдэг тийшээ.
Энэ Казахстанд болохоор хасах 125, нэмэх 125 яг Монголч шиг болдог. За. Олон улсын рекордыг одоо эвдэхэд хэдэн килограммыг өргөжж эвдэхээр байна? Бүр дэлхийн мэрэгжлийн холбооны чинь 114 байгаа шүү дээ. Тий. Тэрэнд бол очиход бол хэцүү баг. Ер нь ихтэй ойрын хугацаанд дараа жил бол ер нь 100 руу батаа гэсэн зорилготой очиод байгаа шүү дээ. Улсын аварга дээр нэг 95 болвол Сонирхчийн дэлхийн рекорд нийт. сонирхтын дэлхийн рекордыг би хийцэн өглөө. 87.5-аар дэлхийн рекорд хийцэн байна. Одоо мэрэгжлийнх нь бол манай жингийнх бол тэгээд 114 баг шүү дээ. Одоо нээсэн эзэмшиж байна да тий Орсын. Сонирхогч мэрэгжил хоёр нь яг одоо юугаар ялгаатай вэ? Сонирхчд нь бол допинг контролтой, мэрэгжил нь болохоор контрол авахгүй. Ингээл тий. Одоо манай үзэгчдээс сайн мэдхгүй хүмүүс бас өндөр. Тэгээ мэрэгжлийн холбоо нь бас мөнгөн шагналтай байт юм лээ. Оросд болж байгаа нь. Сонирхчд нь болохоор мөнгөн шагнал авахгүй, дээр нь допинг контрол авдаг. Гараар таталтын тэмцээнд орохдоо ямар бэлтгэл хийсэн бэ? Яг нөгөө стандарт гол дээр нь яг нөгөө наалж зогсож байгаа л дээшээ нэг 90% та 100% та аваад тэгэл дээшээ нөгөө даацсан нь болохоор савч хийдэг. Би нэг тэгэл суужгаад нэг би 80% дээр нэг суужгаад нэг саваал тэгэл болоо. 7 хоногт хэдэн удаа одоо хийсэн бэ? Би одоо өнөөдөр гар ирсэн бол 2:48 цаг амраагаал дахиад гар ид. 2 өдөр амраагаал дээрэл 2 өдөр. Тэгж хийхдээ хоёулаа яг ижлэхэнд тэгнь дан яг ижлэхнэр ижлэх 100% байгаа тэгэл дайрах маягтай л дайрах маягтай. тий. Тийм оролт хэдэн оролт хийх вэ? Оролт нь дандаа 2-2 орж байгаа л дээшээ нөгөө 90-100% дээр орохоор 3 оролттой шүү дээ. 90-100 руу бол 3 оролт тэгээд доошо буулгаж байгаа дагах уу? Буулгахгүй. Тэгээд хайчих уу? Тэгэл хайч. Тэгэхээр 48 цагийн зайтай гэхэлэр чинь гарыг бол бараг 7 хоногт 3 юм уу 2 орчим. Тийм заримдаа 3 хийгдэн, заримдаа 2 хийгдээл. Тэгээд ингэж ихлээр бусад хөдөлгөөнүүд дээр хүч хонж гэнэ үү? Гүү онохгүй гайгүй. Гайгүй. Одоо яг энэ системээр чинь яг 17 жил юу? 2008 оноос хойш шийдэж байна. Яг энэ системээр цээж суултыг яг ингэ бусад төрлүүд дээр яг ижлэх нэ гэдэг. Одоо яг 3 төрөлд хийдэг үедээ бол нэг цээж гар хийгээл маргааш нь суулт мөр хийгээл нөгөөдөр нь амраал тэг амарсаага маргааш дахиад цээж гар гээл яг энэ зарчмаар л яг 17 жил хийж байна. За Экогийн хувийн рекордууд хэдвэ? Штангтай суулт, үндсэн таталт. Шахалт минийх 2012 онд 220. Тэр болохоор тэмцээний техник. Тэмцээн дээр шигсэн тий. Өсгөлийн нэг нээлттэй тэмцээн. Рав юм уу? Рав. Цамцтай бол 300 шигчсэн. Суулт болохоор рав 300. Комбинзонтой болохоор 340 тооцоолчихсон тэмцээн дээр. Таталт бол ер нь 247.5 л татчихсан. Дээдлэн. Таталт бол арай жоох бага байж тий. Таталт угаасаа яагаад тийм бэ? таталт угаасаа нэг хийх дургүй гэж тасгал байж. 7 хоногт юм уу тэмцээнд өгөхөөр л татдаг ус. Тэгээ тэмцээнгүй үед бол ер нь татахгүй. Тэгэл тэрний буруугаас болоод нуруу маань 12 онд аягүй бэртэл хүнд бэртэл тэгээ суултаа хийжсэн. Ер нь бол хүнд ч юм. Ер нь одоо ингээ харж байгаа таталт баян хийдэг хүмүүсийн нуруу одоо ингээ зүг зүгээр шүү. Тэгэл таталт хийдэг болохоор угаасаа нуруу амархан бэртдэг болчтой. Пауэрлифтинг, бодибилдинг гэдэг хоёр спортын хичээлэгчид хоорондоо жоохон маргацаагаад байд. За. Манай пауэрлифтинг бол илүү ч гэдэг юм эсвэл
одоо бодибилдерүүд одоо булчин ихтэй ч гэсэн ямар ч хүчгүй ч гэдэг юм тийм. Эсвэл бодибилдинг стайлер хичээлагч нар пауэрлифтингийнхийг одоо илүүдэлж интэй ч гэдэг юм тийм. Иймэрхүү нэг юм баатал маяг гэж маргаан бол. Тамирчдын хооронд иймэрхүү юм гардггүй. Тамирчдын хооронд бол гарахгүй. Яагаад гэвэл нөгөө спорт толгойн онцлогоо өөрсдөө мэдж байгаа. Бодибилдингийн хувьд бол мэдээж эрүүл зүй хоо зүйн талаасаа шүү дээ. Пауэрлифтинг ч юм болохоор ерөөсөө хүч тагнасан. Мэдээж тодорхой хэмжээний хүч авахын тулд өөхлөлт байгаа. Хоолны дэглэн байхгүй учраас мэдээж өөхлөлт бол байж таарна. Бодибилдинг ч юм болохоор арай өөр төрөл. Тэгээ одоо сүүлийн үеийн бодибилдерүүдийг харахаар уусаа хүчний үзүүлэлт нь орог пауэрлифтингүүдэд ойролцоо очсон байл шүү дээ. Одоо ингээл Монголын мистер Хэрлэнгээд залуу хэдэл суулт нь 300 шахалтны 200 гэх. Хүчний үзүүлэлт нь бол аягүй сайн. Пауэрын тамирчтай бол адилхан түвшинд очсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ нэг явган маргааныг дандаа сонирхогчд гаргаад идэв юм санагдаад байдаг. Тий, сонирхчд өөрсдөө ер нь бол нэг тийм голд нь орж үзээгүй тийм хүмүүс л ер нь бас янз бүрийн юм ярьж хагаруулж одоо тийм яриа. Бас тамирчид хооронд бол тийм байхгүй. За. Болоо. Бис. Фүү. Юу бэлтгэл дээр дээдл нь ер нь 12 л давтдаг шүү дээ. 12 давтдаг. Ер нь жоохон хүч онцдог гэж би ер нь их давтдаг. Тий. Тэглэмжтэй барьж үзье. Үхрийн мах ер нь хоол махаа бол үхрийн махтай бол өдөрт бол яаж иж байгаа 4 иддэг. Тэмцээний үед бол кератин, гормон дэмжигч уун. Энгийн үед бол зөвхөн амино биса хоёрыг бол байнга таслахгүй. Ер нь болж өгөл өөрийнхөө ёсоо хэлэлцдэг. Зүгээр л яг гэрт хийдэг цөөн будаатай орох, удаатай шүлгээл ийм хоолголт. Зөвөр нэг аягыг л нэг хэллэг аягаар нэг идэл тэгэл өдөрт ер нь 4. Иддэг аяг нь хэр том аяг вэ? За тэр одоо нэг 350 орчим грамм юм болоо. 400 ч юм уу. Маас нэмж чаддгүй хүмүүс зөвлөгөө өгөхөд айгүй нэг идэж чаддгүй ч юм уу ними гэж тахад нэмж чаддгүй тийм хүмүүс. Би болохоор өөрийнх нь шанарт бол ер нь мэдээж 4 хооллохыг зөвлөнө. Тэг өдөрт мэдээж болж өгөл уурглаг хүнс өндөг үхрийн мах сая гэж хэлнэ. Тэгээд хоолны шингэц муутай хүмүүст бол нөө ходоодны зэхмэл гээд ургамал гэдэг шүү дээ. Тэрийг ер нь хандлах сайхан бол шингэц аягүй сайжирдаг. Чин нэмэхэд бол мэдээж ходоод маш сайн байх хэрэгтэй. Ходоодны үйл ажиллагаа дэмжсэн зүйл маш их хэрэглэн. Тэгэл хоолыг ер нь өдөрт сайн хийдэл бэлтгэл сая гэдэг юм бол угаасаа хоолнд бас туршилт нэмэгддэг. За ойрын хугацаанд орох тэмцээнүүд юу вэ? Одоо энэ сарын 23-нд Казахстан улсын Алматы хотод Гранд Прикс гэдэг нэг цомын авраг шалруулах тэмцээн. Тэрэнд мэргэжлийн ангилалд нь оролцох санаа байна. Олон улсад бас 90 кг тооцоолж үзээг байгаа. Тэгээ эрэг тооцоолох зорилготой явж байгаа. Тэгээд 25-наас 27-нд болохоор Киргиз Ош хотод Ази аварга байгаа. Тэгээд нэгэн дугаас 25-нд Алматад байж байгаа юм чинь цаашгаа явчаад давхар Ази аваргад орчоод. Тэгээд энэ жилийн тэмцээн ер нь дуусчих. Мэргэжлийн тэмцээнд рекорд эзэмшээд мэргэжлийн тэмцээнд төрүүлэх юм бол дэлхийд алдартай болдог тий. Тэгдэг. Одоо 12 сарын дундуур ч нөгөө яг 95-аас дээш татсан одоо яг мэргэжлийн холбооны тамирчид хоорондоо бооцоотой Азербайджаны нөгөө Баку хотод байгаа шүү дээ. Нээсийг одоо том рекорд эзэмшиж байгаа. Миний зорилго одоо ер нь нойрын зорилго тэр л байна. Ер нь нэг 95, 97 татчвал яг тэд нартай нэг тэдний зуунд нэг оролцоод өрсөлдөөн гаргаад үзчихсэн бодлоо байна. Тэмцээнүүдэд ороход нь дэмжлэг тусалцаа үзүүлж байгаа байгууллага дэмжигчтэй байгаа. Яа тэгэхээр
спонсор бол одоо хамгийн хэрэгтэй зүйл байдаг тийм. Тийм байгууллага одоо Эрдэнэ татаас Эрдэнэ үйлдвэрээс ч гэдэг юм уу ганц. За ер нь дан өөрөөсөө зардал гаргаж явж байгаа. Би Орхон аймгийн Ирээдүйд сургуульд одоо хүчний багш хийдэг. Тэгээ манай сургууль маань мэдээж гадагшаа тэмцээнд явахад салентай чөлөө өгч одоо тусалдаг. Тэгээ бусдаар бол бүх зардлаа ер нь 100% өөрсдөө гаргаж явж байгаа. Сонирхлоороо гэх юм уу? За тэрхүү тэмцээнд нь амжилт хүсье. Манай рекордуудыг эвдсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Дэлхийд нэрээ зүйрэтүүдээрээ ирээ. За баярлалаа. Тэгээ сайхан одоо нэвтрүүлэгт урьж оролцсон ч гэсэн ашаатай баярлалаа. Тэгээд цаашдах нь ажилд амжилт хүсье.